Зарим дөрөг их хэмжээд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевиз 3 нэм хилцүүлэнхээ шин дугаарыг үзэгч та бүхэнд хүргэх гээд бэлэн боллоо. 7 өнөг бүрийн Мегмар Пүрүү гаргийн орой. За холбогдох салбар бүрээр бид бүхэн асуудлыг ярилцаж 60 минутын турш ярилцаж байгаа. Өнөөдөр сангийн яам төсөв өрөнгө толботой асуудлыг бид ярилцсанаа. Сангийн сайд Чахвлан, сангийн яамны санхүүгийн бодлогын газрын дарга Сүх Очор, төсвийн бодлого төлөвлөлтийн газрын дарга Санжаад Даржнаар ирсэн байна. Та бүхэнд баярлалаа. За надтай хамт асуулт асууж үзэгч та бүхний бас байр суурийг тодруулан хүргэхээр сэтгүүлчд сууж байна. Олон нийтийн телевизийн сэтгүүлч редактор Агема, олон нийтийн радиогийн тоймч Мөнгөн Туянаар хамтран ажиллана. За 60 минутын хугацаа байгаа бидэнд. Бид энэ хугацаанд өнгөрсөн 3 жил сангийн хамт холбоотой хамгийн чухал ажлуудыг ярих хэвээр. Ирээдүйд бас ямар ажил төлөвлөж байгааг ярина. Гэхдээ цаг үеийн нөхцөл байдал ийм байгаа учраас эхний асуултаа би яг энэ хаврагжилтын нөхцөл байдалтай холбогдуулж ярьмаар байна. Монгол улс яг одоо засгийн газраас 6 бүсэд голчилж ингээд ажиллаж байгаа. Тэрнээс ч олон задрагаан гээд явж байгаа. Тэгэхээр таны хувьд нөхцөл байдал дээр нэ ажиллаад ирсэн хүний хувьд яг ямар байна? Улсын нөөцөөс ер нь хичнээн төгөргийг ямар ямар зүйлд зарцуулаад явж байна одоогор? За бүгдэр өдрийн мэд. Таны бүтэц төрсөнд баярлалаа. За цаг үеийн нөхцөл байдал хүнд байна. Хүнд байна. Тэгэхээр энэ удаагийнх бол нэг үйлчлэлтийн хүндрэл биш. Энэ бол цудны гамшиг нүрэлж байгаа. Гамшиг. Тэр хүндрэл гамшиг хоёр бол эрсдээс ялгаатай юм байна. За энэ удаагийн гамшиг өнгөрсөн оны 11 сараас эхэлсэн. 11 сарын бүр эхнээс шүү. 3, 4, 5-нд одоо ээлжлэн орсон, дараалан орсон тэр хүйтэн бороо цас болоод шуурга болоод ингээд үндсэндээ өвөлмэн 11 сард эхэлсэн. За одоо бид хавржилт гэж энэ хавар бас эхлэв үлэн. Өвлөн дуусаагүй. Өвлөн дуусаагүй. За 2010 онд бид 10 сая малаа зүг сургалтар алдчих байсан. За 2023 онд 4.9 сая малаа бид алдсан байна зүг сургалтлоо шүү дээ. Тэр өөрөлд өнгөрсөн орны 11 12 сард эхэлсэн цудны нэг хэсэг нь тэнд хоригдсон байна. За тэгвэл одоо нэг сар гарсаар хагас сая малаа алдсан байна. Хагас сая малаа. За 2 сарынхыг бид тоолж чадаагүй байна. Зөвхөн одоо 12 бүтэн жилийн 12 сарын хугацааны эхний 2 сард нь бид ийм малын хоригдлоо явж байна. За өвөл маань дуусаагүй байна. За хаврын яд хахир хату мөн эхлээгүй байна. За тэгэхээр дахиад бид нар одоо 1-2 сар үргэлжлэх ийм одоо байгалийн гамшигтай тулаад байна. Тэгэхээр үнэхээр энэ одоо яг гамшигт хэмжээнд ирсэн ийм одоо зуд байна. За онцгой байдлын ерхий газраас тэдний мэрэгжлийн одоо эрсдлийн төвшин ангилснаар үндсэндээ бид одоо 100 гаруй сум шүү нэмэгдээд байна. 100 гаруй суманд одоо бид төмөр зуд гэж нэрэлдэг. За одоо шилэн зуд ч гэж нэрлэж байна. Ийм байна. За мөн одоо 40-ны хэмжээний одоо цагаан зуд гэж нэрлэж байна. За мөн зодорхоо гэдэг ийм одоо 3 ангил төвшөнд үндсэндээ одоо цагаан зузаан засан бүрхүүлгүү аймаг гэж алга байна, сум гэж алга байна. Нийт орон даяар нийтдээ бүхэлдээ засан бүрхүүлтэй. За ийм байна. Тэгэд засгийн газраас нөө бүсчилсэн 6 бүсээрээ одоо томилгоот бүлгүүд гаргаж одоо сүүлийн 3-4 хоногт бид ажиллалаа. За миний хувьд одоо төвийн бүсийн одоо бүлгээ тахалж ажиллалаа. Ингээд бид одоо байгаа нөөц бидний боломжоо одоо үнэлж хамгийн хүндэрсэн байгаа одоо Төв аймгийн баруун урд хэсгийн 6 сумдаар яваад ирлээ. За товчхондоо бол яг нэг хэсгээ бодвол малчт маань бас техниктэй болсон байна. За нэг хэсгээ бодвол одоо хүнс тижээлээ өвсөө бас нэлээд гайгүй базаадаг болсон байна. За энэ удаагийн одоо энэ хүндрэл энэ гамшиг маань харамсалтай намар их баг намраса одоо өвөлжөндө бууж амжааг бахт нь намаржаанда бахт нь цас тарчихсан. За ингээд нөө өвөлдөө нөөвсөндө үрж чадаагүй тижилдэ үрж чадаагүй өвөлжөндө үрж чадаагүй улмаас үргэлжилсэн одоо үндсэндээ 120 хоногийн энэ хүндрэл одоо үнэхээр малчтай хүн бүрэн зүтраас. Тэгэхээр одоо өвс тижил бол байгаад байна. За мөн одоо улсын онцгой комиссос одоо аймгийн онцгой комиссос ч тэр ямар ч байсан нэг сумын төв дээрээ бол өвс тижил үргэж чадаад хангалттай үргэж чинь. Амийн гол нь яг малын малчтайхаа хотонд одоо мал дээр үргэж өхнө. Хамгийн том одоо сорилт болоод байна гэсэн үг. Одоо зарим хүнд газруудаа бол метр гарна ийм хатуу ийм цас. Одоо доороо юм өссөн суурьтай дээрээ цас нь хатуурсан ийм л байдалтай байна. Улсын нөөцөөс одоо хичнээн нөхөр хэлсэн юм чинь. За улсын нөөцөөс бол ардсангуу энэ тоог одоо өнгөрсөн онд 11 12 сард бид
Хүчтэй техникүүд гаргах шаардлагатай. Техникүүд гаргаад зам гаргалаа гэж болж байна. Ингээд яг малчтын бат хондор үнэхээр одоо хүндэрсэн байгаа. Хамгийн үндэс нь эхлээл одоо төв магистраль зам руугаа эсвэл одоо сумын төв рүүгээ зам гаргачих юм бол ямар ч байсан одоо амдрал залгахаар байна. Одоо ерөөс үсчээ гол юм тэр байна. За тийм учраас сая бид явсан сумдууд дээр яг энэ асуудлуудыг шийдэж ирлээ. За зарим нэг гайгүй байгаа. Одоо жишээ нь Дархан Уулын аймаг бол одоо зуудын хүндрэл бол зөндө хэвий юм байна. Тийм учраас тэнд байгаа техник хэрэгслүүдээ одоо Дарханаас одоо тусламж хэлбэрээр хөрөнгө зэрэгэлдээ бүсийн аймагуд руу явуулаад за өнөөдрөөс нэлээд хэдэн техникүүд энэ хүндэрсэн байгаа сумдууд дээр зам гаргах ажлуудаа эхлээд явж байна. Тийм тэгээд одоо санхүүгийн нөөц хуваарлалтын хувьд бол ийм байна. За 23 оны өнгөрсөн оныхыгээ бол өнгөрсөн онд бид дуусгацсан бүх нөөцүүдөө. За энэ жилүүд ингээд бид бүтэн жилээрээ ингээд 80 тэрэм төгрөг нөөц одоо усын одоо засгийн газрын нөөц төр болон за бусад бүх аймагуд дээрээ одоо өнгөрсөн оны илүү гарсан одоо нөөц одоо давсан орлогуудыг аймагуд дээр хуваарилсан. За харин зөвөр ашгүй бид үнийгээ одоо хэрхэн зарцуулахаа одоо яаран шийдвэрлэгүү ер нь үйлчлэлт юм байгаа учраас тодорхой хэмжээнд нөөцлж ийсэн энэ ч зүв боллоо. За одоо аймагуд руу энэ давсан орлогоо одоо зөвхөн үйлчлэлтийн өндөрлөлтөд зориулаа гэсэн ийм чиглэл өгсөн. За дээрэс нь бүтэн жил бид одоо хэрэглэнэ гээд одоо хөрөнгө нөөцлөлдөг бүг аймагуд дээр. За энэ дээр одоо цагдаагийн хувьд дахиж хуваарлалтаа шинчилээд 3 4 төрлийнхэн нөөцүүдийг наашин татаад 1 2 төрлөөр л та энэ үйлчлэлт тавржилтынхаа өндөрлөлт одоо бүрэн зарцуулаа гэдэг ийм чиглэл өгд ажиллаж байна. Тийм тэгэхээр одоо энэ засгийн газрын нөөц хөрөнгийг бид яг үнэхээр яг энэ зорилт ашиглах хэрэгтэй байна. Гамшиг эсрэг. Тийм учраас одоо аймагуудтай ч гэсэн одоо энэ үйлчлэлт тавржилтаа дамжилтаа сайн одоо байгаа хэмжээндээ ямар ч вэ хөрлөө нэмэгдүүлэхээр тавих юм бол одоо 3 4 төрлөөрд бас учиртай шүү дээ тийм ээ. Тэгэхээр саяг үйлчлэлт цагийн нөхцөл байдлын асуудлаар эхэлсэн. Одоо яг төсөл санхүүгийн асуудал та орё. Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас мэдээж одоо энэ ковидын дараах эдийн засгаа сэргээхэд гол анхаарлаа хандуулжсэн бол одоо орлого харьцангуй гайгүй болж иргэдийнхээ амжиргааг бас дээшлүүлэхэд зарцуулж байна. Тэгэхээр яг эдийн засгийн нөхцөл байдал маань ямар хөө байна вэ? Тий. За одоо өнөөдрийн эдийн засгийн нөхцөл байдлыг ярихын тулд бид яа харахгүй сүүлийн 3 жилийг ярихасаар арга байхгүй. Энийг одоо суулж ярих хөх одоо ойлгомжгүй болж байна. Тий. Тэгэхээр 2019 оны 4-4-өөрөөс эхэлсэн энэ ковидын хүндрэл. За энэ бүхний цаана одоо төсвийн одоо хүнд нөхцөл байдал зандаас яаж дав гарах вэ гэдэг жил жилийн тийм онцлог ийм төсвийн бодлогод явж ирлээ. За ингээд үндсэндээ 2021 оны 1 сарын 26-нд Оюутны Нэрвэсэд Засгийн Газар үйл ажиллагаа эхэлсэн. За өөрөөр хэлбэл 20 оны нэгэнд батлагдсан төсөв үйл ажиллагаа авсан гэсэн үг. За ковид мөн 19 онд эхэлсэн 20 оны төсөв бол мөн л одоо ковидтай сонгуультай ийм хүнд жилвээсээ ийм суурин дээр хийгдсэн 21 оны төсөв юм байна. За мэдээж одоо төсвийн бүх нөөц боломжийг ковидын төлөө зориулсан. Ковидын төлөө зориулсан. Ер нь энэ 4 жилийг ингээд харах юм бол 1990 оноос хойш хамгийн хүнд нөхцөл байдалтай ийм 4 жил байсан. Мэдээж өмнөх 4 жил бол өөр өөрсдийн онцлог хүндрэлүүд, бэрхшээлүүд, сорилтууд бол байсан. Гэхдээ энэ 4 жил бол дэлхий дахинд одоо тохиолдоо өвсүлийн 50 жил, 60 жил гараагүй ийм одоо гамшиг тийм одоо цар тахлын. За сүүлийн 2 жилд одоо тайланд улаан та геополитикийн маш том зорилтын донд явж ирлээ. За мөн өнгөрсөн жил болсон энэ ус үерийн асуудал, за энэ жилийн одоо өвлийн цуудын хүндрэлүүд гэдэг ийм олон зорилтууд донд төсөв мэн явж ирлээ. За төсвийн бол өөрийн гол хоёр дүүрэг байдаг. За хамгийн нэгдүгээрт энэ төрийн үйл ажиллагааг тасралтгүй явуулах энэ бүрэн санхүүжилтийг хариуцсан. За хоёрдугаарт мэдээж төсөв мөнгөний бодлоготой одоо эдгээр бодлогууд маань одоо макро бодлого юм хоёр багнал гэсэн үг. За энтэйгээ хоршиж эдийн засгийн одоо тогтвортой хөгжил цааш дунд урт хугацааны мөн одоо эдийн засгийн өсөлт хөгжлийг одоо
суур энэ бодлыг авч явдаг ийм одоо осолсон зорилготой гэсэн үг. За ямар ч хэлсэн энэ хоёр зорилго бол одоо биелүүлэхийн төлөө одоо засгийн газар, сангийн яам, төсвийн бодлого, за мөн одоо мөнгөний бодлоготойгоо үйлдүүлэхийн төлөө бүх хүч чармал та ажиллаж ирсэн. За ингэсний үр дүнд 2023 онд одоо манай төсвийн гол үзүүлэлтүүд маань за сүүлийн одоо 30 гаруй жил байгаагүй ийм амжилттай гарлаа. За үүнээс одоо гол тоонууд хэлэх юм бол манай төлбөрийн тэнцэл 90 гарлаа, төсвийн алдагдал мөн 90 гарлаа. За энэ хоёр үзүүлэлт 90 гарна гэдэг бол эдийн засгийн докторчж байгаа хамгийн том шинж. Сүүлийн 33 жилийн хугацаанд хоёр дахь удаа ингэж гарч байгаа. 2010 онд нэг удаа гарсан. За тэр үед бол одооныхоос бүтцэн арай өөр. Тэр үед гадны хөрөнгө оруулалтууд их сайн орж ирсэн байна. Тэгээд төлбөрийн тэнцэл 90 гарсан. За энэ удаа бол бид экспортын амжилтаа сайн хийж чадлаа, химнэлтээ сайн амжилттай хийж чадлаа. А төсвийн мөн одоо оновчтой бодлогод мөнгөний бодлоготойгоо үйлдэж чадсны үр дүнд ийм одоо сайн үр дүн гарлаа гэсэн үг. За тэгэхээр 2024 оны бидний зорилго юу вэ гэхээр за макро төвшөнд одоо эдийн засгийн докторж ирж байгаа бол энийг одоо айл өрх бүрт, иргэн бүрт энэ эдийн засгийн үр дэмжийг одоо хүргэх ийм одоо том сорил тавь зорилго тавьж ажиллаж байгаа ийм жил болж байна гэсэн үг. Тэгэхээр одоо төсвөө бол орцонгоо нэмэгдээ гарлаа гэж таарч тий. Энэ бол иргэн айл бүрт яаж хүрч байгаа болоо. Та одоо ингээ ковидын дараах үеийн эдийн засгийн одоо өсөлтөлтийг яг өнөөдрийнхтэй бас харьцуулаад хэлвэл. За тий. За тий. Одоо яг л ийм асуултууд хүмүүр юм байна тий. Тэгэхээр эдийн засгийг тогтворжуулна гэдэг нь өөрөө нэгдүгээр зорилго юм байна. Эдийн засгийг тогтворжуулаагүй байж айл өрх ач хүнэгжүүд рүүгээ чиглэсэн юм бодлого явуулах ямар ч боломжгүй байна. Тэгэхээр ямар ч үсэн бид ихний зорилготой хүрч байна. За дээрэс нь энийг тогтворжуулна гэдэг нь өөрөө бас маш том сорилт. Тийм үү зөвхөн бид нар нүүрсэн дээр тогтдгийг мэдэн цэгтэй байна шүү дээ. Өөрөөр хэлбэл биднээс шалтгаалдаггүй гадна талаас шалтгаад гадаа зах зээлээс бүрэн амаралтай ийм эдийн засгийн тогтворчлолт байгаа юм байна. Тэгэхээр энэ бол маш шилэн хэврэг хэвэрэ байгаа. Хэвэрэ байгаа. За ингэж ямар ч юм ингэж энэ зорилготой хүрсэн байна. За энийг тэгвэл одоо яаж иргэдтэй өрөх юм бэ гэхэд за тэгвэл төсвийн бодлогын хүрээнд төсвийн ямар сувгуудаар энэ мөнгө ард иргэд дээр очдөг вэ гэдгийг эхлээд харах хэрэгтэй тийм ээ. За тэгвэл өнгөрсөн оны хагас жилээр бид одоо за үндсэндээ сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд анхудаа төсвийн давсан орлогоор бид тодтол хийсэн. За бараг 1.9 их найдвар нь тодтол хийсэн. За үүнээс за 1.5 их найд нь цалин тэтгэр тэтгэмж за бусад нэмэгдлүүдгээд шууд төсвөөс иргэд рүү очдог. Яг иргэдийн халаас нь очдог. Ийм одоо саг үйлдэлүүдэд бид тодтох чадсан. За энд одоо төрийн албаа гэх нэрийн цалин за мөн одоо ахмад наснууд юм тэтгэр тэтгэмж гээд. За эдгэрийг одоо ер нь 35-45% нэг удаа ингэж одоо нэмжсэн тохиолдол өмнө байгаагүй. Тэтгүүд ээч тэр одоо сүүлийн одоо 20 гаруй жил бид нэ одоо тэтгүүрийн нэг индексжүүлж нэмнэ гэж яриад байдаг тэ нөгөө энэ цаа нөгөө олон жилийн зөрүү гэдэг тийм энэ бүхнийг ямар ч байсан нэг удаагийн том алхамаар ер нь 90% шийдчих чадсан байна. За ингээд бид ямар ч байсан шууд ингээд очдог энэ одоо төсвийн урсгал зарлаа дамжуулж очдог асуудлаа бол шийдэд явж байна. За одоо 4 сарын нэгнээс дахиад төрийн албаа гэж янара 6 сарын дараа нэмэх гэж 10% нэмэн заримыг нь 20% нэмэн нэмэгдсэн суурин дээрээ ялангуяа орон нутагт бол бүр аймгийн төвдөр 20 суманд 40% нэмэгдлүүд авна. Тэгэхээр энэ бол яг нөө төсвийн тэлтийг одоо ард иргэд төр одоо яг л өрх рүү оруулж байгаа нэг юм хамгийн том сууг юм байна. За тэгэд эдийн засаг нь өөрө тогтворч нь гэдэг мэн одоо эдийн засагт оролцогч нар, аж ахуйн нэгжүүд, хөрөнгө оруулагч нар, баялаг бүтээгч нарын хувьд ер нь бизнесээ төлөвлөх, за бизнес нь хэвэн явах, за энүүгээрээ дамжаад олон ажлын байр бий болгох гэд энэ бичлэр одоо ингээд дам дама ийм одоо олон нөлөөллөөр одоо иргэнлөө үзүүлэх юм байна. За мөн хөрөнгө оруулалтын сувг байна. Хөрөнгө оруулалтын сувг. Тэр сүүлийн жилүүдэд ер нь яг хуу шүмжлүүд бол байдаг. Төсөв хит тэлээд байна гэд. За гэтэл энэ төсөв тэлнэ гэдэг нь өөрө төсвийн хуулиудаараа одоо маш одоо олон хязгааруудаар ингээд түгжигдсэн байдгийг. Түгжигдсэн байдаг. За эндээс одоо тодруулж хэлбэл одоо сүүлийн 12 жилийн хугацааны уулуурхайн бус гэж яах шүү. Уулуурхайн бус эдийн засгийн өсөлтүүдийн дунджаар нь өсөлтөө хязгаарладаг юм бидний хуультай. А хэрвээ уулуурхайн одоо юм тэргүүлэгч том эдийн засгийн өсөлтүүдэд дагаад бид тэлээд байх юм бол энэ жинхэнэ хөөсөрсөн тэлд болно.
За тэгвэл яг зүй усны яг одоо хэвэн явж байгаа эдийн засгийн өсөлтийн хязгаараар бид ингэж төсөөгөө тэлтийг явуулдаг учраас энэ бол ямар нэг тийм дараагийн одоо уул уурхайн салбар унахад эрсдэл авчрах хэмжээний юм өсөлт биш гэж харж байгаа. За ингээд энэ шугамар орж ирж байгаа энэ хөрөнгө оруулалтууд ялангуяа төсвийн хөрөнгө оруулалтууд бол энэ чинь баг 4-5 сая аж ахуйн нэгжээр дамжиж цалин хөлс дараа дараагийн худалдаа авалтууд хөрөнгө оруулалтууд маш олон одоо эдийн засгийн салбаруудыг дэмжиж явдаг ийм нөө төсвөөс дамжуулж эдийн засгаа дэмжиж байгаа ийм хэлбэрүүд юм байна. За гисэн хэдэж 2024 оныг бол эннээс илүү яг эдийн засгийн бод төсөлт өөрөөр хэлбэл одоо яг бодит баялаг бүтээгч нарыг илүү их дэмжсэн тэдгээр дамжиж одоо иргэдийг одоо иргэдрүүгээ чиглэсэн эдийн засгийн өсөлтийг одоо тийш чиглүүлсэн ийм бодлого илүү хүчтэй явна гэсэн үг юм байна. Тэгээ санжид дараа одоо сая сайдч хэллээ 94 сарын 1-ээс цалин дэтгүүлт төтгөмж нэмэгдэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр санхүүгийн их үүсвэр нь хаанаас байх вэ? Одоо хугацааг нь бодонгод 24 оны 4 сарын 1 болоод ирэхээр нөгөө иргэд сонгогчдын чинь гайхах баярлах зэрэгцчээд байгаа байхгүй нэгсэн дээ. За ингээд хамаг юм хавтгаараад нэмэх гэж байгаа юм болоо. Асуулт нэр нэмчихье тий. Тэгэхээр иргэд бас хардж байгаа тий. 16 онд халамж 285 тэрбум байсан. 24 онд 2.4 их найд болсон. Энэ сонгуультай холбоотой зүйлүүдд ингээд нэмэгдээд идэх гэсэн бас хардлага байна л та. Тэгэхээр цалин тэтгэвэр тэтгэмж бол өөрөө бол одоо манай дээр сая өнгөрсөн жилийн эдийн засгийн өсөлт маань бол 7 угарлаа л да. Гэхдээ бол инфляц бас эдийн засгийн өсөлтөөс баг зэрэг өндөр байсан. За энэ хэмжээгээр бол мөнгөний одоо ханш маань бол өнөөдрийн мөнгө маань бол маргааш ингээд үнсэн л болж байгаа. За энийг бол бид нар бол нөхөх хэмжээнд бол бид нар цалин өсөхийг бол нөхөх бодлого сүүлийн жилүүдэд хийж явж байгаа. За харамсалтай нь бол ковидын хүндрэлтэй үед бол бид нар цалин тэтгэвэр тэтгэмжийг бол нэмж чадгүй 2 жил зарим салбарууд дээр бол 3 жил ингээд явсан. За энэ одоо нэмэлттэй гэдэг нэгдлүүдийг одоо бид нар иргэдтэй өргөхтэй. А нөгөө талдаа төр бол өөрөө бас төрийн үйлчлэгээ иргэдэд үйлчлэгээ үзүүлснийхэн төлөө одоо тэр ажил олгогч гэдэг агуулгаар бол бас ингэж одоо цалин үсэг бол нэмэх бол бодлого бол баримтлагдав л да. За тэгэхээр сайд бас түрүүн хэллээ. Өнгөрсөн жил бол бид нар төсвийн давсан орлогоор анхудаа бид нар цалин үсэг нэмсэн. За энэ маань бол хугацааны хувьд бол хагас жилээс хойш бид нар бол нэмсэн. За тэгэхээр хитрхи харин ойрхон ингээд цалин нэмээд байгаа юм бол энэ маань бол инфляц дээр бол нөлөөлөх магадлал бол байдаг. А сая бол инфляц бол бид нар бол одоо 6 дээр нэмэх 2 одоо нэмэх хас 2% одоо 8% дээр бол бид нар оруулж чадчихлаа л да. Тэр мөнгөний бодлого төсвийн бодлого маань бол ингээд зэрэгцэж маш зүг явж байгаа нь бол энэ мөр харагдаад байна. Тийм учраас бол цаг хугацааны хувьд бол 4 сарын 1 нэмж байгаа. Мэдээж хэрэг сонгуул бол энэ жил бол хуулиар бол болно. Одоо сонгуул болох ч сонгуулийн жил биш ээ гэж бол хэлэх боломжгүй шүү дээ. А гэхдээ нөгөө талдаа бол амьдрал үргэлжилж л байдаг. Төсвийн бодлого ялангуяа бол урт хугацааны бодлого багс та. Бид нар нэгээс дээш жилийг харж одоо бодлого хэрэгжүүлж байгаа хэвээр байна. Энэ агуулгаар бол энд бол салиус бол нэмэх асуул манаа яг 4 сарын 1-ээс бол цаг хугацааны хувьд бол зүг байна гэдэг бол харагдаж ингэж орчихсон та. Их үсрийн асуудалгүй. Тий, их үсрийн хувьд бол манай төсөн маань бол сайд бас түрүүн хэлсэн нодлон бол ашигтай гарцсан. Бид нар одоо алдагдaltaй одоо төсөв байгаад өөрөөр хэлбэл үлдсэн дээр алдагдлын эсхийг бусад одоо үр зэлэрч юм уу санхүүжүүлэх ийм одоо шаардлага бидэнд гараагүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр бол бид нар бол орлого маань бол өөрөө бол найдвартай манай. Тий, их үсрийн хувьд ингэж ойлгох хэрэгтэй. Яг өмнө одоо би 30 жил хугацааны алдаанд ярьж шүү. Зарим жилүүдэд зарим засгийн газрын үед зардлаа хэлж тавьж хагаад ардаас нь орлого тавьдаг. Заримдаа орлогомч төр төхөлд хүрдэггүй зарим нь одоо давдаг. Хүрдэггүй үедээ одоо нөгөө төсвөлөөгөө алдагдлын нэмэгдээ явдаг байхгүй. Тэгэхээр сүүлийн 3 жилийн бидний төсвийн сахилгын төсвийн шинжилтийн үрээнд эхлээд бид орлого төсвөлдөв. Олж болох орлого бодиттойгоор олж болох орлого. За тэрэндээ тааруулж бид нар зардлаа хумж гаргана гэсэн үг. Сүүлийн 3 жил бид нар ингэж явсан учраас одоо жилийн дундрам жилийн эцсээр одоо төлөвлөөгөө зардал мэл огт нэмэгдэв. Харин цэсэргээр зардлаа имлээд орлого давж биелжээсэн гэсэн. Тэгэхээр энэ жилийн хувьд ч тэр бидний одоо яг төлөвлөсөн одоо юу маань хэлбэр бүтц маань бол яг орлого маань яг хэмжээндээ явж байгаа. Төлөвлөсөн хэмжээнд явж байгаа. Тийм учраас одоо цалин нэмэгдэж байгаа энэ зардлууд бол бүрэн цаг үеч их үсвэртэй гэсэн. За таны хэлсэнд асуусан 2 тоо байна шүү дээ. Ийм учиртай. Таны эхлээд хэлсэн дэр хэдэн оных гэсэн бэ? 16 оны. А тэр үед чинь хүүхдийн мөнгө ингэж эхлэх үе байсан байхгүй юу? Тэгээ хүүхдийн мөнгө чи одоо 1.5
таван ихнээд жил болгон 100 төгрөөр нэмэгдэж байгаа хүүхдүүдийнхээ тоогоор юм хүн ам нь өсөд нь шүү дээ. Тэгээд дээрэс нь хүүхдүүд мөнгө 100 мянга босноос хойш хүүхдүүдийн тоо жил бүр бас нэмэгдээд байгаа. Өмнөх тунджаас өндөр нэмэгдээд байгаа. За тийм учраас энэ 1.5 ихнээд за өмнөх халамжууд маань 16 хүртэл яг 500-аас 560 тэрбум төгрөг байдаг байсан. Шууд хүүхдийн мөнгө нэмэгдэж гэрэн чинь ингээд 2 ихнээд болсон байхгүй юу? Одоо бүр 2 ихнээд гараад 2.3 дээр ирж байна. Тэгээд тийм хоёр тоо юм. А энэ гэрэгд бол сонголтоо олдож бас хардах байх. Ян занзаар л хардна. Хүүхдийн мөнгөө яруу тооцохгүй бол халамж бол механик өсөлт төрөс. Өөрөөр хэлбэл хүн амын өсөлт төрөө нэмэгдэж байгаа. Тэрнээс биш халамжийн төрөл бол нэмэгдэв. Халамжийн мөнгөн дүнг бас нэмэгдэв. Халамжийн мөнгөн дүн нэмэгдэв. Механик өсөлт төрөө нэмэгдэв. Өсөлт төрөө нэмэгдсэн. Гадаад үр зээлтэй холбоотой асуудлууд энэ. Тэгэхээр өнөөдөр яг одоо гадаад үр төлбөрийн нөхцөл байдал ямар байна? Одоо 2026 он хүртэл үндсэндээ бас үр төлөх дарамтаас нэг хэсэгтэй чөлөөлөгдсөн гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаар та хариулъя. Тийм. Энэ бид нэр яг Монгол улсын хувьд хоёр төрлийн үр төлбөр бол айгүй их одоо яригддаг. Нэг нь бол Монгол улсын нийт төлөх гадаад үр төлбөр. Энэ засгийн газрын өөр Монгол банк, арилжааны банкуд болно. Хувийн хувьсгалын бүх одоо компаниудын төлөх үр төлбөр. Нөгөө тал дээр нь яг бидний төсөвтэй холбоотой засгийн газрын үр төлбөр гэдэг хоёр үр төлбөр яригддаг. За улсын нийт гадаад үр буюу одоо Монгол улсад аж ахуйн үйл ажиллагаа эрхэлж байгаа бүх хүмүүсийн төлөх үр нь одоо 34 орчим тэрэм доллар. Үүний ойролцоогоор нэг 23 орчим хувь буюу нэг 7.88 орчим тэрэм доллар нь бол яг засгийн газарт хамааралтай үр төлбөр байна. Үрийн хувьд нэг чухал зүйл байдаг нь данд ингэж хуримтлагдаж тооцогдож явдаг. Яг нэг жилийн төсвийн одоо үйл ажиллагаа гэх юм уу нэг жилийн нэг удаагийн үйлдэлээс илүү айгүй олон жилийн хугацаанд хуримтлагдсан зүйл байдаг. Өнөөдрийн үсчээд байгаа одоо 34 тэрбум доллар байна уу? Засгийн газрын 8 тэрбум доллар байна уу гэдэг нь өөрөө 91 оноос хойш хуримтлагдсан. Өөрөөр хэлбэл 34 жилийн хугацаанд хуримтлагдсан үр төлбөр. Тэгэхээр энэ их үр төлбөрийг яаж төлөх вэ гэдэг асуудал маань бас ийм системтэйгээ 3 жилээр 5 жилээр төлөвлөж ийж шийддэг тэмцэл байдаг. Тэгэхээр энэний хувьд бол ер нь улсын хурлаас бол 3 жилд нэг удаа засгийн газрын өрөө удирдлагын стратеги буюу ер нь дараагийн 3 жилдээ үр төлбөрөө ямар аргачлалаар төлж явах вэ, ямар менежмент хийх вэ, ямар төрлийн үрийг авах юм, ямар төрлийн үрийг төрүүлж төлөх вэ гэдэг дээр бол ингээд их хурлын тогтоол гаргасан байдаг. Энэний хүрээнд бол сүүлийн 3 жил бол үр төлбөрүүдтэй бол сангийн амны зүгээс хамгийн одоо анхаарал хандуулжаас нэлээд ажиллаж эхэллээ. Одоо хэдүүлээ буцаад ковидын үеийг санах юм бол бүх одоо гэрээсээс гарч чадахгүй локдаунд орцсон. Аж ахуй нэгжүүд байхгүй, мөнгөний эргэлт байхгүй. Дэлхийн бүх улс орнууд одоо мөнгө нийлүүлж ирсэн. За энэ үед бид нар яаж үр төлбөрийг зохицуулах менежмент байна вэ гэдэг дээр бол одоо шин сангийн ам Рочоогээд одоо олон улсаар явдаг байсан бол виртуалаар хийгээд за одоо бид нар удахгүй төлөх гэж байгаа 12 онд авсан Чингис бондынхаа 1 тэрбум долларыг төлөх гээд байна. Яаж төлөх вэ? Яагаад бүгдийг нэг дор төлч чадахгүй? Ягаад гэвэл 1 тэрбум доллар гэдэг чинь манай эдийн засгад бас л их том дүн шүү дээ. Тэгэхээр энийг яаж хийх вэ гэж 2022 онд одоо бид нэг л ажиллаж ирсэн. За тэгэд нэг шөнийн дотор одоо виртуалаар хийгээд тэр үйл ажиллагаагаа амжилттай хийгээд Монгол улсын түүхэнд хамгийн бага хүүтэйгээр 3.5%-ээр Century одоо нэг төслийг хэрэгжүүлжсэн. Тэр байна өмнө одоо 12 онд авсан байсан 5125% нь одоо хүүтэй зээлийг зармийг нь санхүүжүүлж байгаа юм. Гэхдээ бүгд юм биш. Төлж чадах хэмжээгээр бидний төсөв гэдэг зэрч бас хязгаартай. Төлж чадах хэмжээгээ бас төсвөөсөө төлнө. Бүр бүгдийн төлчих юм бол явж мөнгө болчих гэдэг учраас зарим нь дахин санхүүжүүлж таарна. Гэхдээ ямар бодлого баримтлах вэ гэдэг зүйлүүд дээрсэн. Энийн дараагаар Century 1, Century 2, Century 3 зэрэг үрийн одоо цэвэр үрийн зохицуулалтын арга хэмжээг амжилттай авч хэрэгжүүлсэний үр дүнд бол одоо бид нарт 26 он хүртэл бол толцсон үр төлбөр бол байхгүй. Ер нь бол 20-24 оны энэ цикл маань бидний түүхэнд бол хамгийн их үр төлбөр төлөх жил байсан. Бараг ойролцоогоор 10 тэрбум доллар. 21 он дээр Мазала, Чингис, Хуралдаа, Гэрээ, Хятадын Ардын банкны хоёр тэрбум төлж тоссон баг. Тийм, гих мэтлэн одоо тийм үр төлбөрүүд байгаа. Зөвхөн зэрэглээ. Тийм, за энэ бүх зүйлүүдийн хийхийн тулд бидний хувьд бас нэг олон улсын энийг чим үр төлөхийн тулд бид нар ч одоо гадны хүндэл өртөө шүү дээ. Гадны хүмүүс юу гэж харж байгаа бол Монгол улс өрөө төлж чадах нүгүү юу? Энэ өрөө төлчих юм бол энэ улс чинь бас их чадвартай байна. Өрөө төлж чадахгүй бол эн чинь ингээд бас чадваргүй байнгээ бидний үнэлж байдаг. Тэр нь зээлжих зэрэглэгээ зүйлээд. Ковидын дараа болон ковидын одоо Орос Украины дайны үеэр бол дэлхийн бүх улсруудын зээлжих зэрэглэл унаад ирсэн бол манайх бол тогтвортой байгаа.
Сүүлийн 3 одоо үрийн зохицуулт болон засгийн газрын авч хэрэгжүүлж байгаа бүхэл төсөл санхүүгийн бодлогын үр дүнд бол манай зээлч зэрэг 90 дараагийн удаад бүрд нэмэгдэх бол хандлагатай болоод ирсэн. Энэ олон улсын байгууллагын зүгээс Монгол улсад одоо итгэж байгаа олон улсын хөрөнгө оруулагчдын зүгээс хамгийн том итгэл бол тэн дээр гарч ирж байгаа. Ер нь Монгол улс шиг ийм бие зэрэгтэй улсуудын хувьд ер нь сүүлийн 3 жилийн хувьд аягүй хүндрэлтэй байсан. Өөрөө зохицуулах. Эрдээсээ олон улсын зах зээл рүү гарч чадахгүй. Харин бид нэр 21 22 23 онд хийсэн үрийн зохицуултын араас яг манайх шиг зээлч зэрэгтэй улсууд харин ороод ирсэн. Бараг тэдний хувьд бид нар ч юм яг үе таалахыг яаж байгаа. Засгийн газар улсын нийт хадад өртөгөө яаж одоо хамаарах хэвээр байг юу? Засгийн газар маань өөрөө сайн төлөх юм бол улсын бусад хувийн байгууллагууд үрийн менежментийг хийх үе таалагыг нээж өгдөг. Энийгээрээ засгийн газрын үрийн удирдлага маань нэг усанд ус нийт хадад өр дээр мөс цусгч болж урд нь түүч хийлж. Өөрөглөд бид нар маш сайн үрийн зохицуулт хийж чадвал одоо энерги ресурс гэдэг ч юм уу арилжааны банкуд, хөгжлийн банкуд маань одоо өрөө зохицох одоо үйл хадлагыг энэ одоо нээж өгч идэг. Бид нар хийж өгч чадахгүй бол тэдний хувь тэрийг одоо хийхэд маш хүндрэлтэй бол. Тэгэхээр тэр агуулга бол сүүлийн 3 жилийн хугацаанд бол үрийн зохицуулт дээр бол үйл ажиллагаа хэрэгжүүлж ийлээ. Яг нь жил болгон бид нар төсөв дээр ойролцоогоор 1 тэрбум орчим төөрөгтэй тэнцэхүүгийн төлбөр болно. Ойролцоогоор бас 1 тэрбум орчим тэнцэхтэй одоо үндсэн төлбөр тавиад явдаг. Утгахгүй одоо энэ 3 сарын 5-нд бид нар хуралдаа фондын 350 сая долларыг бүрэн одоо төсвөөсөө төлж барагдуулаад дараагийнхаа алхамд руу шилжих юм. Энэ хөрөнгийг бол хоримтлуулсан байсан тийм үү? Тийм. Жаглан цаад хөгжлийн багшлаар тэрийг үсэр. Хөгжлийн энэ бидний сүүлийн 4 жилийн хугацаанд төлөх үр дотор бас маш том зүн одоо дүн гизэлж исэн нэг үр бол хөгжлийн банктай холбоот. Хөгжлийн банкны үр өөрө дотроо дахиад 2 төрөл байсан. Нэгэн засгийн газартаа ямарч хамааралгүй буюу өөрөөсөө босгоцсон 500 сая долларын евробонд нөгөөтг нь 2013 онд босгоцсон 30 тэрбум йений ойролцоогоор 230-40 сая долларын одоо самурай бондын үр төлбөрүүд байсан. Тэгэхээр энэ үр төлбөрүүдийг яаж төлөх вэ гэдэг нь өөрөө буцаад ер нь 2-3 жилийн өмнөөс харж ирсэн хөгжлийн банкны асуудлыг засгийн газраас түйчээж олон нийтийн анхааралд оруулсан, чанар гүйцэтгэсэн зэйлүүдийг буцааж төлөвлөсөн их үсрээ татаж ирээ төлж байгаа юм. Тэгэхээр Ирэн хөгжлийн банкны эдгээр энэ их үйлсвэрийг төлснөөр өнөөдөр бол хөгжлийн банкны одоо үйл ажиллагаа хэвийн үргэлжлээ явж байна. Гэтэл жил хагасын өмнө 2 жилийн өмнө бол яаж төлөх юм бэ? Та нар засагч нь ийм их өртөө. Дээрээсээ хөгжлийн банк ч өөрөө найдваргүй зээл маш их чанаргүй зээл их болсон гэж хэлсэн. Энэ дээр шат дараа таарах хэмжээ авч яаж одоо хөгжлийн банкны их үйлсвэрийг нэмдүүлж одоо чанаргүй зээлийг эргэн төлүүлсэн байдаг. 2023 онд харж байгаад бидний засгийн газрын хурлын нар баг 15 удаа хөгжлийн банктай холбоотой асуудал ярьсан. Яаж энэ хөрөнгө төлбөрийг төлөх вэ? А тэрний хамгийн одоо эцсийн үр дүн байна. Одоо өнгөрсөн оны 12 сарын 25-нд одоо самаруу онд 30 тэрбум төлөв хөгжлийн банкуу цэвэр өөрийнхөө их үйлсвэрээр төлснөөр ерэн болвол маш том одоо амжилттайгаар одоо дараагийн алхамдаа шилжиж байна л да. Олон улсын байгууллагуудын зүгээс ч гэсэн тэр үр төлбөр төлөгдсөний дараа зээлчих зэрэглэлийг нь бүр хэвээр нь үлдээгээд нэг хэсэг хөгжлийн банкныг нэг нүгөө ярихад бараг дампууруулах уу яах вэ хэмжээнд яригчсэн болоод оо маш зүүн үр дүн гарч байна. Дараагийн алхамдаа шилжээ гэдэг одоо алхамлуу шилжиж байна. За тэгвэл одоо нийслэлийн одоо нэгтрчлийг бууруулах зорилгоор шин сэргэлтийн бодлого төчсөн багцсан байгаа. А бүсчилсэн хөгжлийг дэмжээ гэд 24 он зарлалчсан тийм ээ. Тэгэхээр яг энд одоо сангийн амнаас ямар ажлуудыг төсвөлж тэнд одоо төсөв тавьж өгсөн бэ? Дээрээс нь одоо энэ бүсүүд одоо хөдөө орон нутагт ажиллаж байгаа одоо очоод ажлын байр болоод тэр нөгөө ипотекийн зээл гэж яриад байгаа шүү дээ 3%. Энийг баталгаатай юу? Энийг яг сайдын амнаас сонсвол залуучууд илүү ихтгэл өнөмсөлтэйгээр хөдөө очиж ажиллах байх гэж бодож байлаа. Сүүлийнхээс нь ямархан асуулт. 3% зээл эхлээд жил хагасын нүр үзэж байна. За тэгэхээр бодиттойгоор нийтдээ бараг 200 гаруй зээлийн бүтээгдэхүүн гарцсан байгаа. За энэ нь бол мэдээж бас л эргээд яг хүн ам хаан төвлөрсөн байна. Хаан шинээр барилга баригдаад, шинэ орон сууцуд баригдаад явж гэн хаан дэд бүтцэн илүү одоо бэлэн байсан байна. Яг тэр сүрэн газрууд руу л явж гэн. Тэгээ Эрдэнэтэд нилээдгүү гарсан байна. За Доромтод гарсан байна. Дархан Уул аймагт гарсан байна. Хөдөө аймагуудаас Дорногой аймаг дээр их сайн гарсан байна. Тэр 3% энэ зээл бол одоо зарласан хугацаанаас хойш эхлээд явж гэн. Одоо ч үргэлжилж гэн. За энэ жилийн хувьд энэ дээр одоо тодорхой хэмжээний төсвөө тавьчихсан. Энийг одоо бодтоор үргэлжлээд явж байгаа. Тий. Хариу одоо хэвлийнхэн маань харин энийг одоо надаас асуухаас илүүтэй яг хэрэгжээд эхэлсэн явж байгаа аймагуд дээр очиод
энэ зэлийг аваад байранд орцсон залуу хөрөлдөөс өөрсдөөс нь очиж сонсоод олон нийтэд түрэх юм бол илүү их бодтой мэдээлэл болох байх гэж би найдаж байна. Ингээд яваад та бүхэн бас бидэртээ хамтдаа ажиллаад өөрөө. За нөгөө бүсчсэн хөгжил ингэж байна. За тэгэхээр энд ийм юм байна. Одоо яг ингээд 2024 оны төсөв дээрээс энэ их ялгаанууд харагдаж байна. За өмнө нь хэрвээ бүсчсэн хөгжлийн одоо бид ингээд яг бодлого болгоод зарлцсан байсан бол за урд жилүүдийнхаас 2024 оны төсөв яг одоо утгаараа бүсчсэн хөгжлийн ийм төсөв болж чадсан. За энийг бол хамгийн гол нь хөрөнгө оруулалтын дээр харах хэрэгтэй. Хөрөнгө оруулалтын дээр тэнд юу вэ гэхээр өмнө бидний ярьж байгаагүй тоо эрчим хүч рүү орж байгаа. Эрчим хүчний салбар л өмнө бидний ерөөс сонсож байгаагүй тоо замын салбар руу орж байгаа. Эрчим хүчин дээр одоо нийтдээ бараг энэ хоёр салбар дээр шууд тус бүр бараг 2 их найд төргийн үргэлжлүүлж байгаа болон шинэ төслүүд хэрэгжиж эхэлнэ. Гэтэл энийг төсөв дээр тавьчихсан байхад энийг ерөөсө хэн ч олж хардаггүй ярьдаггүй. Яг сум сумынхаа нөгөө соёлын төвөө, сум сумынхаа бунхан замыгаа, сумын захиргаагаа тэнд ямар машин авах уу, тэнд ямар техник авах уу гэд энийг л аягүй сайн мэдчихдэг. 2023 оныхтаа тэгж мэдчихсэн байна. А 24 оных гэтэл яг хөгжлийн төсөв болж чадсан. Ялангуяа өрнгө оруулалтын дээр. За дээрэс нь одоо нодлын хэсгийн цалингийн реформууд ер нь л хөдөө орнот руу чиглэж байгаа. Хөдөө ажил, хөдөө амьдар, хөдөө төрийн албанд ажил, хөдөө одоо төрийн үйлчлэг ард хэрэгдэг хүртээмжтэй үнэнчээр доктортой өргөж өгөө. Тэгвэл сайхан цалин авна. Сайхан амьдрын шүүхт боломжуудыг тавьж өгч байгаа. Аймгийн төвдөр одоо 20% нэмэгдсэн цалин нэмэгдсэн. Сумд очих нь 40% нэмэгдсэн. Одоо та нар энэ дотроос хараад үзээрэй. Багийн дарга нар байна тийм үү? Одоо орон даяар чинь 1700 гаруй багийн дарга нар байгаа юм. Одоо манай төрийн хамгийн жижиг бүтцийн үдирдэг хүмүүс гэсэн үг шүү дээ. Гэтэл тэднэр маань 2023 оны 7 сар хүртэл ямар цалин авдг үз гэж бодож байна. 680 сая төгрөгөөр одоо боддоо. 680 сая төгрөгөөр энэ зудтаа энэ хүн тэр одоо ард иргэдтэй хүргэж өрж байгаа энэ одоо тэнд ажилтдаг багийн дарга нар ийм цалин дээ. Машин техник байхгүй. За тэгвэл өнгөрсөн жилд энэ нэг бид 90% нэмсэн цалингийн. За одоо дахиад 10% нэмнэ. За дээрээс нь 40%-ийн сумын нэмэгдлээ явна. Ингээд бараг 2 сая төгрөг авдг болчихсон. Төрийн албаагч нар ер нь орон нутгад ялангуяа суманд ажиллаж байгаа бол ер нь доор хаяж 100-аас 150% нэмэгдэж байгаа. Бүх нэмэгдлүүдийг нь тооцох юм бол. Тэгэхээр энэ маань өөрөө нөгөө хот руу төвлөрсөн биш. Буцаад энийг задлаад бүсчлээд төрийн хамгийн жижиг нэгжүүд төр төрийн алба маань өөрөө чанартай явах суурийг төрийн үйлчлэгийг чанартай явах суурийг тавиад өгч байгаа. Тэгэхээр энэ өөрөө бүсчсэн хөгжлийн маш том оо төрийн албаны бүтцийн суурийг тийшүү тавиад өгч. Дээрэс нь хөрөнгө оруулалтуудын тавиад өгч. Тэр яг бүсчсэн хөгжил за бүр 1926-аас эхэлж ярих юм байна лээ. 26-34 он гээд за тэгээ дайны дараах хийж өсөн орлууд за тэгээ хамгийн эннээс өмнөх хамгийн сүүлийг бол 2000 онд бүр үзэл баримтлал баталж байгаа шүү дээ хууль гаргаж ирсэн. За ерөөсөө хэрэгжээг болохтой хэрэгжээгүй. За одоо бол энэ нэлийн бодтой болчлоо. Нэлийн бодтой болчлоо. За тэгэхээр ингээд би ингээд тэр бүх нийт 12 удаагийн тэр бүссэн хөгжлийн ингээд тодорхойлолтуудыг ингээд бүгдийг тавьж байгаа харсан л та нэлийн судалсан. Аль нь хамгийн оновчтой юм бэ гэхээр ер нь нийтлэг зүйлүүд их байна. Зөв товчхондоо ийм юм. Дингээр тайлбарлах юм бол 76 гишүүн 76 төсөв яриад нөө сургууль цэцэрлэг, нөгөө машин техник гээд за эсвэл сумын төвийнхөө сумын захиргааны барилга гээд эндээсээ итэр дүүм л дээ. Инкэс шир арга байхгүй одоо буруудах арга байхгүй. А бүсчлэн гэдэг нь одоо жишээ нь төвийн бүс 10. 10-уулаа нийлээд яг хөгжлийн хязгаарлалж байгаа том асуудлуудаа шийдэх гэж байна. Нөгөө нэг өөлөнхийн дом өгшөлөх нэг нэгээрээ сум углаад байдаг. Тэгээд нэг том сум өгсөн чинь углаж чаддгүй бүгдээрээ нийлгэхээр тэрийг нийлээд байдаг шиг. Одоо төвийн бүсийн жишээ нь хамгийн том хязгаарлах хүчин зүйл эрчим хүч. Эрчим хүч. Төвийн бүс маань одоо маш том үйлдвэрлэлийн орь юм. Манай уламжлалт төдий ажихан маш том одоо салбар юм бүс нутаг. За мөн одоо Улаанбаатарыг гэж хэлэхгүй л байгаа боловч Улаанбаатар мань өссөн үсэггүй төвийн бүс дотор аюу том зах зээл байхгүй юу? Бүгд эрчим хүчин ингээд сорж идэг. Гэтэл нөгөө босод яг хөдөө талд нь болохоор эрчим хүчний хязгаарлалтанд орчихсон. Одоо бид хичнээн сургууль бариад цэцэрлэг бариад сумын төвийн соёлын төв бариад эрчим хүчээ шийтгэхгүй л цаашаагаа энэ төвийн бүс мань бүсчгэлтгүй бүс бүсээр өгч ямарч боломж байхгүй. За манай төвийн бүс мэл дид бүтэц замын хувьд бол бусад дид бүтцүүд бол харьцангуй бусад бүсүүдтэй бол харьцуулж шүү. Ийм болсон. За тийм учраас одоо бид нар энэ төвийн бүсийн хамгийн том
одоо бидний том сорилтууд эрчим хүч юм байна. Одоо бүгдэрийн нийлээд энийг шийд. Энийг шийд. Тэгэхээр энэ эрчим хүч гэж энэ та. Тэгэхээр энэ бүсчилсэн хөгжлийн энэ одоо аянаар одоо дэлгэмдүүлж энэ зогссон том том төслүүд одоо хэрэгжиж эхэлнэ гэж ойлгож болох уу? Та дэлгэмдүүлж гэдэг юм уу? Тэг, дэлгэмдүүлж байх уу? За нэг талаар ер нь энэ бүсчилсэн хөгжил маань нөгөө нэг бидний шин сэргэлтийн бодлого шүү дээ тийм нөгөө хөгжлийг хязгаарлаад байгаа 6 зүйлээр бид оншин тавьсан. За үнэхээр энэ бүсчилсэн хөгжил бол тэр одоо шин сэргэлтийн 6 бодлого зөв тавигдсны үр дүнд энэ рүүгээ бид нар амжилттай шилжиж байгаа. Шин сэргэлт төр чинь бид нөгөө эрчим хүч тийм ээ эрчим хүч за энэ бомбт ажиул төр гээд за ажиул төр маань өөрөө ерөөсөө шууд эсвэл дид бүтцэн. Дид бүтцэн тавьж өгчөж энэ бод секторийн одоо байлгын үүтэгч нэрийгээ бид хангаж өгөх юм байна. Тэгэхээр одоо яг л үнэхээр энэ шинжилгээний бодлогын цааш одоо илүү хүчтэй хөдлөх том одоо мотор нь энэ бүссэн хөгжил үзлээрэнд болно. Одоо үссэн үсэг бид нэр рүү уралдаж байна. Сайн үссэн үсэг бид реформ одоо форум хийлээ. Тэрний гол зорилго бол бид бусад улс төрийн намуудыг төлөөлөлүүдийг маш одоо хүчтэй урьж оролцуулсан. Тэд нар маань ч одоо маш хүчтэй идэвхтэй оролцсон. Бид энд маш их баярлж байгаа. Одоо энэ удаагийн сонгуул бүсчилсэн хөгжлийн үзэл баримт энэ зорилго за энэгээр одоо дэвшүүлэх төр бодлогын одоо сонгуулийн энэ бүгд дээр л одоо бид уралдаж ард түмэнд аягүй сайн зөв сонголтууд нөх боломж ирж байна гэж би харж байгаа. За цаг хэдэн жоохон бага үлдсэн хэдүүлээ ирээдүйн үгөө жоохон яриа. Ирээдүйн мөнгө орлогыг хаанаас бүгдлүүлэх вэ? 23 онд жишээлбэл ковид өмнө 19 онтой харьцуулахад экспорт бол 2 дахин нэмэгдсэн дийлэнхэл нүрснээс шалтгаалж байгаа. Тэгэхэд зөвхөн одоо бид нэг цаашдаа ингэж нүрсээс хараад л яваад байгаа юм эсвэл ирээдүйд бидний мөнгө орлого шиг жоохон олон талараас солонгорох юм уу? Энд дээр энэ төсөний бодлого хаашаа яаж чиглэж явж байгаа бол? Санжаадрыг дараа хариулах боломжтой. Тий, төсөний бодлогын хувьд бол төсөн маань бол нэг талаа мэдээж хэрэг бол зарлаг гарч идэг. За энэ бол дөрвөн үйлчлэг хөөх зорилго. Аа нөгөө талаа бол бас орлого маань үздэг. Зарлагын хувьд бол ерөөхдөө бол одоо тэгштэн хуваах ийм бодлого одоо байдаг. За мөн одоо яг сүрний ярддаг бүсчилсэн хөгжил гэдэг шиг зорилт төвшүүлж одоо асуудлыг шийдэхэд зориулсан юм төсөв гэж байдаг. За маш энгийнээр хэлэх юм бол жишээ нь боловсролын хөгжлөгийг бол тэгш хүртэмжтэй басна. Баян өлгөөд байна уу, завханд байна уу, яг л Улаанбаатарт авж байгаа юм боловсролыг бид нэр өгдөг юм байх ёстой байдаг. Тэр манай төсвийн хууль маань бол өмнө нь бол төсвийн байгуулгын удирдах санхүүжилтийн тухай хууль гэж байсан. Тэгээ энэ хуулиар бол бид нэр онл нь бол юу байсан бэ гэхээр бүтээгтүүн гаргаж ирээд за энэ бүтээгтүүнд орцсон юм байна гэд. За энд дэ төсөв төсөлд явдаг байсан. А одоо бол хэрэгжиж одоо хэрэгжиж явж байгаа энэ төсөв хөл маань бол 11 он дутлагдаад 13 оноос үрдэж эхэлсэн. За энэгээр бол хөтөлбөрт бодог. Өөрөөр хэл эрүүл илэг гэдэг хөтөлбөр бол гаргаж ирчихэд төвшүүлээд тэндээ мөнгөө төсөлөв. Одоо сүүлийн 3 жилд одоо сангийн амн дээр хийсэн хамгийн том одоо дараачийн алхам руугаа орох шилжилт маань бол одоо үр ашиг гэдэг зүйлийг бид нар ярьж байгаа. Өөрөөр хэл гүйцэтгэлтэн сурж мөнгөийг үгэ. Өөрөөр хэл эмнэлэгдэр бол бид нар энийг бол 21 онд бол маш амжилттай бол хэрэгжүүлсэн. Иргэнэд агсан эрүүл мэндийн үйлчилгээ. Өөрөөр хэлбэл одоо би хөдөө явж байгаад үдсэн болвол өмнө нь бол тэр хүмүүс зүгээр цалингийн өгцөн байдаг гэсэн учраас одоо дуртай дургуй энэ хүмүүс одоо имчилсэн имчилээ өдрийн имлэгт бол ямар ч орлогын нөлөөлгөө өгдөгсөн бол одоо хідэн имчилэн тэргүүр болоод орлогоо өгсөн байна. А үнтэй ажилхан бол бас боловсрал дээр бол бид нар бол энийг явчихчих. За зорилттой бодлого гэж байдаг бас зарлагын бодлого төр тийм ээ. Жишээ нь хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан дээр бол сүүлийн 22 онд бол бид нар бол ажлын хэсэг байгуулад сангийн сайдаар одоо ажлын хэсэг байгуулад за энэ ажлын хэсгийн хүмүүнд бол бид нар үтсэн. А тэгтэл яасан бэ гэхээр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан маань бол 5-6хан одоо эдийн засгийн ангилалд бол хуваагддаг. Сургалт гэж байна, малжуулах хөтөлбөр гэж байна. За өөр одоо юу гэдэг хөтөлбөрүүд ажилт. А гээд энэ 5 эдийн засгийн ангилаараа л ингээд 21 аймагтын мөнгө хуваагдаж өчтдг. А гэтэл Сэлэнг аймагт одоо чинь малжуулах хөтөлбөр хэрэгжүүлэх ямар ч арга байхад тийм төсөлтөд байдаг. А тэгээ энэ нүү эргэх холбоо байдгүй. Нөгөө хүн нь одоо чинь нарийн бовчноор сургасан болвол энэ хүн 3 сарын дараа ч юм уу 6 сарын дараа нарийн бовчноо хийж гэнэ үгүй гэдэг юм асуудал гарч ирдэг тийм ээ. Ийм явж байгаа. За тэгэхээр одоо бол бид нар бол бомбт төр бол маш одоо том зорилт тавьчих бол бид нар ажиллаж байна. Бомбтын сэргэлтийн хүрээнд тийм ээ. За энэ ч одоо үр дүнгээ хүрч одоо нодлон бол бид нар түүхэндээ өмнө нь байсан түүхэндээ байсан рекордоос бараг 2 дахин илүү буюу 69.7 сая тонн нүрс бол гаргасан.
За энэ маань бол бид нарыг бол орлогын хувьд бол ингэ болж байна. А нөгөө талдаа бид нар эдийн засгийг яаж идэвхжүүлэх вэ гэдэг бол энэ төсвийн бодлогоор бас хэрэгжиж байгаа зарлага талдаа тийм ээ. Төсөв дээр бол зарцуулт тал дээр нэг бодлого, а татвар хураамжийн тал дээр бас нэг бодлого явагдах тийм ээ. Тэгэхээр одоо бид нарын энэ орлого дээр анализ хийгээд үзэхлээр манай орлого бол дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулах юм бол нэг 34-35% дээр ингээд тогтмол явагдав. Тэгэхээр ирэх жил одоо бид нар дотоодын нийт бүтээгдэхүүнээ одоо энэ бид нар одоо энэ эдийн засгаа гэрээ хэр их том тэлж чадчихын тэр хэмжээгээр энэ орлого маань бол болно. Гэхдээ орлогын бүтцээ бид нар ингээд харах юм бол одоо л уул урхаа байгаа нүгнэ. А гэхдээ цаашид бид нар нэг яаж явах вэ гэдэг асуулт. За одоо сонирхолтой жишээ ингээд та бүхэн хэлэх юм бол 7% эдийн засгийн өсөлт нодлон гарсан. Гэхдээ мал аж ахуйн салбар бол унтсан байсан. Тийм ээ. А гэтэл төсвийн орлогод ямар ч нөлөөлгүй. Өөрөөр хэл малчтын хувьд бол орлого нөлөөлөхгүй болчихно. Тэгэхээр энэ малыг нь тэгэхээр бид нар таварлаг болох хэрэгтэй. Бүтээгдэхүүнүүдийн эргэлтэнд оруулах хэрэгтэй нэ. Ингээд төгчвөл энэ маань өөрөө эдийн засгийн хувьд бол том хүчин зүйл болоод төсвийн орлого дээр нөлөөлдөг болох гэдэг юм тийм ээ. Тэр энэ зүйлийг л холболтуудыг л бид нар төсвөрөө дэмжүүлж хийж өгөх хэрэгтэй юм байна. Тэгэхээр тэн дээр тээврийн асуудал байгаа даа. Эсвэл зорны асуудал байгаа даа тийм ээ. Тухайн малчин малаа нядлаад одоо ингээд борлуулъя гэхэлэр юун дээр очиж гацчихад байна тийм ээ. Энэ зүйл дээр л бид нар очиж бодлого хэрэгжүүлэх хэрэгтэй. А гэтэл малчиндаа илүү бид нар бодлого хэрэгжүүлэх юм уу? Эсвэл одоо малын одоо тэр мах боловсруулах үйлдвэр дээр дэмжлэг үзүүлэх үү? Энэ манаас дахиад өөр бодлого болчихно тийм ээ. Тэр тавьж байгаа зорилгоос шалтгаалаад ингээд бол явна. А мэдээж хэрэг бол бид бол орлого тал дээр бол илүү солонгоруулах зүйл. Одоо энэ шин сэргэлтийн бодлогын маань ерөөсөө үндсэн гол зорилго бол ерөөсөө л тэр. Бид нарыг хязгаарлаад байгаа зүйлүүдэл бид нар яаж энэ төвжээг нь болтлох вэ гэдэг зүйлүүд рүү явж байгаа. Төсөв маань ч өөрөө энэ зүйл рүү явж байгаа. А бүсчилсэн хөгжлийн энэ бодлого гэдэг маань ч гэсэн өөрөө энэ зүйл рүү явж байгаа. Хаана хэрэгцээ шаарлагтай зүйл нь байна? Тэнд нь бид нар орлогын одоо тавьж үгээ, их үсрийн тавьж үгээ тийм ээ. Орлогын хувьд бол бид бол өмнө нь бол одоо бүх орлогыг ингээд хурааж авчихад төв засгийн газар дээрээ ингээд нэгтгээд эндээсээ ингээд тэгшдгэн хуваарлах байдлаар аймагуудыг харч үздэг юм бол одоо бол бид нар бол аж ахуй нэгж орлогоо бидний 40% нь аймагт нь гэж байна. Хөөе та бүхэн ингээд аймагта аж ахуй нэгжүүдтэй таатай орчин бий болгоод эндээ бизнес эрхлэхэд дэмжиж өгвөл та хэд орлого олж болж шүү гэдэг зүйлийг бас мэдрүүлж байна тийм ээ. Энэ одоо тийм мотивацийг одоо бий болох хөшүүргийг бий болох асуудал явж байна. За уул уурхаан орлого байна. Уул уурхаан орлогыг бид нар аваад байдаг. Жишээ нь Өмнөговь аймаг бол Монголыг одоо ингээд маш ингээд гол нөлөөлөлттэй аймаг. А гэхдээ буцаагаад тэр орлого нь бол өөр газруудад зарчаад одоо жишээ нь ингээд зардаг. А гэтэл Өвсгөл аймгийн хувьд бол уул уурхаагүй аймаг гэдгээ зарладаг тийм ээ. А гэхдээ бид бол илүү уул уурхаан орлогыг бас тэнд нь хуваарлая гэдэг зүйл. Орон нутгийн хөгжлийн сангаар дамжуул энийг нь хэрэгжүүлээ. Иргэдийнх нь хяналтын донд гэдэг ийм бодлого бол явж байгаа. За нэвтрүүлэг дуусах юм чи эргээ цаг үеийнхаа а нэг асуултаар нэвтрүүлгээ дуусгая гэж бодож байна. Тэгэхээр санийхтай нэг. За. За манаас санжид арга маань нэлээ детал ярьдлаа. Тэгээ онцтой зүйлүүдийг мэдээлэл өглөө. За энэ дөр нэг ийм байгаа. Цэцүүлч асуусан гол агуулга маань бидний юм бодлон шилжилт хийх юм нэг зал дээр ирсэн байна л гэж асуугаад байна шүү дээ. Тэгээ я харахгүй үнэн. Одоо бидний төсөв маань орлогын нэг 70-80% нь үндсэндээ манай нүүрсэд гол түүхий хэдүүдийн шууд экспорт болон түүний дагсан одоо бусад одоо туслах үйлчлийн салбарудаас олддог орлого байгаа хөөхгүй. Энэ бол өөрөө хэврэг байгаа. Үнэхээр хэврэг байгаа. Яг манайтай ижил төстэй олон эдийн засаг, эдийн засгууд байгаа. За тэгвэл бид нар цаашаагаа энэ эрсдэл бууруулахын тулд яах вэ гэдгийг бид нар одоноос маш сайн бодох хэрэгтэй. Өөрөөрлөө эдийн засгийн бүтцийн хувьд бид нар шилжилт хийх шаардлагатай болж байна. Түүхээр нь гаргах биш, дараагийн шатны босруулалтаа хийдэг. Энэ дээр бид нар одоо нэмэ өртгөө авч үлддэг ийм байдлаар явах хэрэгтэй. Ялангуяа уулуурхан салбар дээр. За босод уламжлалт одоо салбарууд ялангуяа хөдөө аж ахуй дээр сая санжид арга их зүг хэллээ бид нар. Яг нь таварлаг байдлаар байгаа шилжилт хийх хэрэгтэй. За одоо энэ зууд болоод нэрвэгдэт байгаа юм аа юу бас яг тэр нэсэл болж байгаа. Бид нар 10 жилийн өмнө өрөө фермтээ одоо эрчимчсэн суурин байлаа аж ахуй явсан бол одоо энэ хам шиг одоо өртөхгүй л багхгүй юу. Одоо манай шинэ Сүхбаатар аймаг хамгийн их нэрвэгдэж байгаа аймаг байна. Яг залга Шилэн гол аймаг аль хэдийн одоо мал аж ахуй нь өөр одоо хөгжлийн төвшөнд очсон. Тэнд бол ийм болохгүй байна. Болохгүй. За мөн за аялал жуулчлалын салбар. Аялал жуулчлал руугаа бид нэр сая ковид үеэр хамгийн хүнд нэрвэгдсэн салбар. За тэгвэл энэ үеэр бид манайх маш сайн суралцсан байна. Засгийн газрын дээрээс бид маш их сайн хүч тавьж байна. Ер нь нэлен сэргэхээр байна. Энэ бас л энэ ширгэн сэргэлтийн бодлого өрөөнд нөө бомбын сэргэлт, тээврийн одоо энэ зам төрийн салбарт хийж байгаа либералчл эдгэрийн үр дүнд
одоо гадаад талд Монголын ард түмнийг энэ одоо ковидос өндөгөд гараад ирэхэд нь одоо байгаагаар нь үлэн зөвшөөрөж сонирхож эхэлж штэ тий. Тэгэх хэмт ингээд ийм сэргэлтүүд хийж ирэв. Тэгэхээр энэ жилийн 2023 24 оноос эхлээд бид одоо ковид үед бол юун тэр одоо нөгөө ач холбогдлын салбар байлаа штэ. Ингээд 23 24 оноос эхлээд бид босруулах чиглэл рүү босруулах одоо шатнар руугаа ахих энийг татврын бодлого дэмжих хэд хэдэн том өөрчлөлтүүд хийсэн. 23 онд бид өнгө аж үйлдвэр төр одоо босруулах шатны дээр нь маш том татврын урамшууллууд тавьж өгч байгаа. Босруулах шатны техникийн дорн төхөөрөмжүүд бүгдийг татвараас чөлөөлж байгаа. Эхний хэдэн жилүүдэд аж ахуйн орлого татвараас нь чөлөөлж байгаа. За 24 онд нэлээд хүнд аж үйлдвэрийн салбар руу бид яг энэ бодлогыг бас давхар хэрэгжүүлж эхэлж байгаа. За босруулаад эхлэх юм бол мөн л техникийн дорн төхөөрөмж хөрөнгө оруулалтууд дээр нь нэлээд өнгөлт үзүүлнэ. За эх жилүүдэд нь мөн аж ахуйн нөхцөл орлого татвар дээр нь өнгөлт үзүүлнэ. За дээрэс нь одоо бид эрчим хүчин дээр одоо маш их өнгөлт үзүүлж эхэлж байгаа шүү дээ. Эрчим хүчний дорн төхөөрөмж ингээд тэрэн дээр нь гайлан татврын бүрэн чөлөөлж байна. Ялангуяа орон нутгад. За тэндээсээ одоо бүтээгт хүнд гараад эхлэх юм бол эхний 3 жилд нь 90% бүтээгт хүнд гаргаж эрчим хүч гаргаж эхэлснээс нь шүү. Дараагийн 3 жилд нь 50%. Ингээд нөгөө бид түүхий эд нийлүүлдэг ийм бааз уус биш өөрсдөө эцсийн бүтээгдэхүүн гаргаж одоо нийлүүлдэг ийм Азийн одоо төвд оршдог бид хоёр том одоо бид далайга дарцгүй уус а тэгтээ асар том ийм зах зээл дээр гарц та ийм давуу талын газар зүүн одоо байршил зам одоо Евразийг холбосон маш том өргөн уудам газар нутг дээрээ бид одоо маш том ийм транзит уус болох бүрэн боломжтой гэх мэт яг нэг ийм бодлогын шийдэлтэй бид хийж дунд урт хугацаанд төлөвлөхгүй болвол зөвхөн нүүрсэндээ найдаа явах юм бол нэг өдөр энэ зогсож байна. Тэгвэл бид дотоод дүүлдэр байхгүй, эрчим мөчч байхгүй, зам дээрч байхгүй, ямар ч төдөө байхгүй. Буцаал эргэлт нэг л өдөр унж магадгүй. Тэгм учраас энэ том бодлогын шийдэлтийг хийхин тулд уст төр өөрөө бас их доктортой байх хэрэгтэй. Олоолоо байх хэрэгтэй. Парламент өшөө их хүчтэй байх хэрэгтэй. Тэрний төлөө энэ одоо өнцөл юм өөрчлөлт хийлээ. Тэрний төлөө парламент олон намууд орж олон одоо төлөөлөлүүд гудамжинд ярих биш. Ард түмний төлөөлөл болж парламент дотор олоолаа сууж энэ одоо бодлогоо дунд урт хугацаанд одоо тогтвортой хэрэгжүүлцгээ гэдэг ийм л уриалганд дунд болж байгаа л ийм одоо өөрчлөлтүүд шүү дээ. Сангийн амны хувьд одоо цахим шилжилт хэр үр дүнтэй хэрэгжиж байна. Тэгээ уунаас шилталаад бас одоо төсвийн зардлыг бууруулах, тэг хэмнэх боломжууд мэдэж гарч байгаа. Ялангуяа олон нийтийн хяналтыг сайжруулахад энэ цахим шилжилт одоо шил данс мөн шинжлэгдсэн тий. Сангийн яамны хувьд бол манай яамны өрөө байдаг сүүлийн одоо 3 жил бид нар авч явж байгаа. Тэр нь бол цахим илтууд үр ашигтай гэдэг ийм өрөөтэй. За цахим болгохын одоо ач холбогдлыг бол бүлдэж чад тийм ээ. Энэ өрөө цаг хугацаа бүхэл зүйлийг хянаж байгаа. Сангийн яамны хувьд бол манай системүүд бол бүрэн цахим. Зүгээр маш энгийн жишээнээс ирэхэд зүгээр л одоо алтан бичгийг бид нар ингээд боловсруулдаа гэхэд бол цаас нар боловсруулдаг. Дандаа цахимаар явдаг. Энэ бол дотгосоогоо чиглэсэн ажлууд тийм ээ. Гадагшаага чиглэсэн ажлууд бол төсвийн хяналт. Энэ бол хамгийн чухал. За дөрөвний тань хэлдэг тэр шилэн нас. Дээрэс нь бол хөрөнгө оруулалтын одоо програмууд. Хөрөнгө оруулалт төр иргэд өөрсдөө ингэ саналаа өгөх боломжтой болгоод бид нар ингээд цахим болгоцсон. За төсвийн бусад одоо энэ програмууд нь бол ер нь бүгд ингэ цахим болсон. За мөн сангийн яамнаас бол бас бид иргэдийн төсөв гэдэг одоо тохимол гаргадаг. Энэ бол бас сүүлийн 3-4 жилийн хэрэгжүүлж байгаа бидний бол иргэдийн одоо энэ оролцоог төсөө мэдэх одоо төсөвдөө шийдвэр гаргахад оролцох гэдэг эрхийг хангаж байна. За иргэдийн төсвийг бас бид цаасаар гаргаад үзсэн одоо сүүлд бол цахим болсон. Бүх одоо вебсайтуудаар бид нар тараахыг айлуулах хичээж байна. Тэгэхээр цахимжуулалтыг бол манай юм бол за засгийн газар дотор бол хамгийн оройлон ажилтдаг ийм юм байгаа. Цахимжуулалт гэснээр одоо энэ төрийн төрөөс өгдөг энэ зөвшөөрөл энэ янз бүрийн юм ядаж Улаанбаатар цахимаар аваад цахимгаар үсэх бүрэн нэвтрээд тэр янз бүрийн зөвшөөрлүүд ирэхүүд ингэ цахимаар өгдөг болчвол энэ Улаанбаатар хотын түүжрэл 5-10% нөлөөлнө гэж байна. Тэгээ энэ бүгд төр одоо манай юуны тул цахим яамтай боллоо. Тэгэхээр одоо ямар ч байсан бидний сүүлийн 3 жил хийж амжуулж байгаа зүйлүүд маань бас ковид үед бидний бас нэг зүйл сургасан шүү дээ энэ цахим тий. Тэгээ энэ дэр маш том алхам гарсаа. Тэрийг одоо ямар нэг зэр хэмждэг нэг хэмж хэмжээг нэгж байж л таараа. Тэрийг учир сайд мань үл их тодорхой ойлгуулах бах. Гэхдээ цахимжилтан дээр бол бид энэ 3 жил бол өөрөө хувьсгал хийсэн гэж хэлж болно. За нэгэнт 3 жилийн хугацаанд юм ярьж байгаа юм чинь ковидын эхний нэг жил хагас хугацаанд үнэхээр энэ цахим орчин байгаад бид нар ажил амжихгүй байсан. Тэр одоо виртуал ингээд ажиллаж байгаа.
За бид чинь ингээл ковид үед засгийн газар дээр ордноор их ажилтаа гадуур их ажилтаа заримдаа ингээл би 11 12 цаг үед ям дэрэгд манай газрын дарга нар бүгд суучдаг. Бүгд суучдаг шүү. Бүгд намайг үлээд суучдаг. Бүгд нэгэд наан ажлуудаа над руу одоо файлаар нь явуулсан. За би тэрийн үсгийг үзад үсгүүг нь ирж үздэг. Ингээ чиглэлүүлээд заримж бүр хондог 2-оос 3 цаг хүртэл ажилтдаг. Ер нь тэр үед бол би ажилчдаа бүгдийн одоо ингийн хувцастай ажиллахыг нь зөвшөөрдөг. Ингээд бид нар ийм хүнд үед өнгөрөөс. За энэ үнийг үнэхээр бас яг энэ захимжилт нэлээд бид ажлыг бас товчлж ингээд хэлбэршүүлж ирсэн байдий. За одоо манай яам дотор бид нар танилцуулгууд бол цаасаар явах байсан. Болоод 3 жил болж шүү. Болоод 3 жил болж байна. Дандаа файлэр явдаг. Дандаа одоо захим ийм ППТ ийм одоо бид фильтрээр ийм танилцуулгууд ажил маань ерөөсө тэр хэлбэр лүгэ шилжсэн. Тэгэхээр энэ бол захимжилтийн одоо хувьсгал одоо ковидын нөгөө талд бас нэг сайн одоо үлдээсэн зүйл мэн одоо энэ захимжилт нар бид өнөхөр том урагш алгасан. Аа. Скотри дараа танаас салбар иргэцэн шинжилэлт хэрэг явж байна. Бид нэр сая намрын чуулга нарын цаасны зарцлын тухай хуулийг шинжлэн найруулахаар өргөмжлөв. Энэ хууль маань өөрө 2003 онд одоо шинжилэн найруулагч батлагдсанаас хойш дахиад 10 жилийн дараа дараагийн одоо өөрчлөлт мөн орж ингэ. Гэтэл энэ цаг хугацаанд чинь бид нэр асар олон одоо университетийн үн цаасны зах зээл дээр цоо шин бүтээгдэхүүнүүд гарч ирлээ шүү дээ. Тэгэхээр эргэцүү хувьд нэг яаж шинжлэх вэ гэдэг агуулга юм шив. Түүнээс гадна даатгалын салбар дээр одоо өргөн барихд бэлэн болсон 3 хууль байна. Даатгалын ерөнхий хууль, жолоочийн даатгалын хууль, албан зүйн даатгалын хууль гэх зэрэг. Өргөжлүүлээд бидний хувьд бол одоо яг юм гамшиг эрслийн даатгал дээр бол бас ажлын хэсэг байгуулад ажиллаж байна. Ер нь гамшигт үзэгдэл гэж юу их юм, ямар хэмжээнд даатгах юм, энэ тогтолцоо руу яаж орох юм, албан заавал даатгах байх юм уу, сайн дурын даатгал байх юм уу, аль хэмжээнд авах вэ гэдэг дээр одоо бол яг цэвэр ажлын хэсгийн хүрээнд бол явж байна. Татгалын бодлого цаашд өөрчлөгдөх үү? Тэр бас хэрэгцүүлсэн байна. Хэрэгцүүлсэн бодлого гэснээс ингээд ард иргэд маань сангийн яам гэхээр зөвхөн төсөөлөж бодоод байт юм. Сангийн яам маань одоо санхүү төсөөлөн төв байгууллага гэдэг утгаараа нэлээд хэдэн салбарын бодлогыг хариуцж явуулд юм байна. Сая эсвэл дараа маань нийллээ даатгал. Санхүүгийн зах зээл буюу үнд цаас хөрөнгөний зах зээл. За дээрэс нь худалдаа хөшлөг. Төрийн худалдаа хөшлөгийн бүх бодлого одоо сангийн яам дээр хэрэгждэг. Төр хувьчлийн түншлэл, засгийн одны газрын одоо хамгийн гол одоо төсвийн орлого бүрдүүлдэг татварын бодлого. Дээрэс нь манай гайл. Гайлын ерөнхий газар гэдэг нь энэ гайлын бодлого маань гэдэгч маань өөрөө эдийн засгийн үндэсний аюулгүй байдлын маш том өөрөө юм систем. Дээрээс нь төсвийн орлого бүрдүүлдэг нэг том хэсэг нэг ийм одоо 8-аас 9 салбарын бодлогыг авч явуулдаг гэсэн үг. Тэр энэ 4 жилийн хугацаанд бид энэ нэг салбаруудынхаа ер нь за ингээд төр хувьчлийн түншлэгийг бид цоош нуулдаа болголоо. Цоош нуулдаа болголоо. Төрийн худалдаа хөгжлийн тухай хуулийг цоош нэр нь одоо батлууллаа. Маш том одоо эргэлт болж байгаа. Аль болох одоо аж ахуй нэгжүүдгээ дэмжсэн тооны араас биш, хямд үнийн араас биш, чанарын ардаас ийм шаардлага нэг тавьсан ийм том хуультай бол 2019 онд бид татварын багц хууланд өөрчлөлт хийсэн. Өөрөөр хэлбэл том реформ хийсэн байхгүй. За тэгэхээр одоо хэрвээ ковид байгаагүй бол бид одоо энэ өнгөрсөн 4 жил дээр татварын багц хуулийнхаа одоо яг хэрэгжилтэн дээр бүрэн анализ хийж болохоор бас ийм цаг хугацаа. За гисэн хэдэж одоо сүүлийн 2 жилийн хугацаанд эдийн засаг маань докторжоод тасвийн татврын орлого бүрдүүлэлт одоо сайжраад тэр хэмжээгээр одоо төсвийн болон төрийн үйлчлэгээ одоо нэлээ хүртээмжтэй болж ирж байгаа. Тэгэхээр 2019 оны багц одоо татврын багц хуулийн шинжилт бол бас муугүй болж байгаа гэж томор нь бол хэлнэ. А сайжруулах зүйлүүд бол амьдрал дээр харагдаж байна. Гэхдээ татврын хуулаа яаран барьж авахаас илүү татврын хэрэгжилтэн дээр бид маш судалгаа анализ хийх хэрэгтэй. Үнэхээр одоо түрүүн одоо төлөвлөгч маань асуусан бодлого том шилжилт хийх үгүй юу гэд. За тэгэхэд татварын одоо яг шинжилт бидэнд яг аль суугаар яаж хэрэгтэй байна вэ гэдгийг айгүй зүү хий. Одоо нэг сэтгэл хөдлөлөөр шинжилт хийх биш. Өөрөөр хэлбэл бидэнд хугацаа хэрэгтэй шүү дээ, таахгүй юу? Хугацаа хэрэгтэй. Татварын орчноо бид нар ойр ойрхон сольж шинжилж ингэж болохгүй. Энэ нь өөрөө гадны өрөнгө оруулагч нарт маш буруу муу сигнал өгдөг. За тийм учраас 19 оны тэр багц суулийг оронгоор нь одоо болохгүй байх гэж дахин шинжилнэ гэж хэлэх бол одоо эрт. Тэр хуулиуд манд бидний тодорхой хэмжээнд үр дүнгээ өгч байна. Засах зүйлүүд байна. За одоо хувь ялангуяа хувь хэмжээнд татварын хувь хэмжээнд төрөл бид нар нэлээд радикал юм бодлого, либерал юм бодлого барьдаг. Тэр хувь хэмжээнд оролдохоос илүү татвар мань өөрөө одоо
жигд хамгийн гол нээлттэй татвар төлөвчнөртөө маш энгийн ойлгомжтой цахим хэлбэр рүү шилждэг юм уу те аль болох нь далд эдийн засгийг ил болгох энэ хэлбэр рүү бид нар илүү их одоо зохицуултын ажлуудыг хийсний дараа тэрнтэй параллельно яг одоо татварын аль хэсэг нь биднэрт цаа тушаа болоод байна уу те яг төсөв талдаа төсвийн бодлого талдаа за яг одоо эдийн засгийн бод төрөнгө оруулагч нар одоо бод одоо баялаг бүтээгч нарт ямар суугаар хөнгөлт одоо хэлбэр шуулах уу гэд энэ бүгдийг их зөв баланс барьж иж одоо дараагийн өөрчлөлт хизээвэ гэдгийг хаана вэ гэдгийг одоо бид тодорхойлох хэрэгтэй. Тэгэхээр одоо бол том реформ ярих бол хугацаа харах болоогүй гэж харах дээ. Тэгэхээр гадны зээлийн хөрөнгөөр энэ онд бас томхон төслүүд хэрэгжиж штэ зам дээр ч юм уу одоо газрын төсний үйлдвэрийн төслүүд хэрэгжиж байна. Гадаадын зээлийн хөрөнгөөр энэ хэрэгжүүлж байгаа төслүүдийн хэрэгжилтийг зохицуулдаг журамд бас өөрчлөлт орсон баг. Тэгэхээр энэний үр ашгийг бас яаж тооцож судалж байна? Цааш анхаарах бас асуудлууд юу байна? Би бас өмнөд орцсон одоо их хурлаас бол 3 жил тутам одоо гадаа зээл тусламжийн ирнэ үрийг яаж зохицуулах вэ гэдэг үрийн удирдлагын стратеги баталж өгдөг. Одоо 23-25 оны засгийн газрын үрийн удирдлагын стратеги дээр ер нь ямар төрлийн гадаа зээл тусламжийг авч ашиглах юм, юун зарцуулах вэ гэдэг айгу тодорхой бас ингээд хөгжсөн байгаа. Тэгэхээр илүү одоо төлбөрийн тэнцлийг дэмжсэн, эдийн засгийн өсөлт бий болгох тэр чиглэлийг илүү сонгодог гэсэн байгаа. Тэгэхээр гадаа зээл тусламж дээр ер нь Монгол улсын хувьд ингээд циклийг навч харах юм бол одоо 91-ээс 2000-2010 одоо 10-аас 20 гэх юм бол сүүлийн жилүүд бас харьцангуй том том төслүүд хэрэгжиж байна. Ялангуяа энтгийн газрын тосны том төсөл байна. Автосамуудын том том сүлжээний төслүүд байна. Эрчим хүчний том батарей хөрөнгөлтлүүрийн төслүүд байна гэх мэт. Тэр эдгээр төслүүдийг маань нэгэн төрмийн хүүтэй мөнгө эргүүлээ төлөх юм болохоор яаж үр ашигтайгаар зарцуулах вэ? Нэгэнт хизэн нэгэн цагт баг хөтэй гэсэн төлөх болохоор тэрний хэрэгжилтийн хяналттай асуудал үүсэж байгаа. Тэгэхээр илүү одоо хяналт тавь дээр бол хэрэгжилтийнх нь үе шатыг тодорхой болгох. Яаж хэрэгжилтээр нь бүрэн хяналт тавих уу гэдгийг дээр дахиад дараагийн циклийг гаргаж ирж байгаа гэсэн үг. Энэ жил гэхэд бид нэр энтгийн газрын тосны үйлдвэр дээр айгүй том нэг алхам хийсэн. Газрын тосны гэрээ мэн нэг том гэрээ байгаад байдаг. Гэтэл ингээд нэг юм төгжрөл орж байгаа юм шиг орцсон. Эхний санхур шийдэгдэхгүй бол дараагийнх нь шийдэгдэхгүй гэдэг явцсан байна. Тэгэхээр энэ жил бид нөгөө энтгийн засгийн газартаагаа ярьж агаад газрын тосны одоо үйлдвэртэйгээ ярьж агаад 3-4 тустай гэрээ болгочихъя. Олон гарцтай болгоё л гэж байгаа хэлбэр. Тэгэхээр нэг нь нөгөөдхөөсөө саадахгүй хугацаанд газрын тосны одоо юу маань хэрэгжих ёстой, төсөл маань хэрэгжих ёстой гэдэг. Шин сэргэлтийн бодлого юм байна, үндсэн гол зүйл маань л одоо тийш үүд одоо ийшээ ус хийгээд байвал цорхоо болоод гойжрал энэ. Тэгэхээр яаж одоо болохгүй байгаа талуудаа битүүлж авч тэр усыг эндээ тогтоох уу? Дараа нь яаж сава том болох вэ гэдэг асуудал ярих гэдэг. Тэгэхээр бидний хамгийн их гараад байгаа зүйлүүд маань тэр аж үйлдвэрийн салбар, бомтын салбар, эрчим хүчний салбарын хот хөдөөгийн сэргэлтийн салбар их мэтлэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол төслүүдээ бас яг тийшээ хэрэг чиглүүлсэн шин сэргэлт рүүгээ хэрэгжилтийг нь илүү одоо яг бодтоо болгох илүү яг ингээд тагсан хэмжээнд байх хэмжээнд илүү ажиллаж байгаа да. За. Сүүлийн асуултаа яг нөгөө цаг үетэйгээ холбоод асууя. Та түрүүн хохирол гарах хэмжээг бол одоо ур тооцох боломжгүй байх гэсэн тий. Тэгэхээр ер нь одоо сангийн ам одоо та ерний газар дээр очисон хүний хувьд 24 он сонгуулийн жил за энэ гамшиг боллоо. Ер нь Монголын эдийн засгийн нуруунд дэр нилээд хүнд ачаа 24 онд бол тохогдох нь ойлгомжтой болоод байна. Энд одоо яг уцчлан сэргийлэх одоо ямар алхмуудыг хийх вэ та? Цаг тус учраас та том төвчээр хэлээд таар. За энэ бол би байгалийн гамшиг гэж хэлсэн тийм ээ. Тэр бас эдийн засгийн гамшиг бол биш шүү дээ. За мал аж ахуйн салбар маань бол одоо манай үнэхээр уламжилт эдийн засгийн маань нэг томоохон бүтэц. Маш том одоо ажлын байрыг бэлтгэдэг ийм одоо манай өв соёл бас тийм ээ. Тэгэхээр энийг бид одоо цаашдаа явж явах вэ гэдгийг бас бодох хэрэгтэй. За гэхдээ хаврын энэ асуудал бол бид маш одоо том анхаарал тавьж ингэхгүй болвол за энэ маань өөрөө хүн амын маань одоо баг 20% нь энэ салбарт одоо ажиллаж амьдэрдэг эндээс амьдралаа залгуулдаг ийм нийгмийн маш том бүтц юм байна. Тэгэхээр энийг бид нар ганцхан эдийн засгийн талаас нь ярих юм байна. Нөгөөс манай ард түмний нэг хэсэг маань гэдгээс тийм ээ өв соёлын тээгч ард түмэн маань гэдэг дээр онцгой анхаарал тавьж одоо хавраас цааш энэ ард түмний одоо амьдралыг одоо яаж хэвэн байдалд оруулах вэ? Яаж одоо эргээд малжуулах вэ? Энд дээр даатгалын систем яаж ажиллах вэ? Орон нутгийн одоо
яаж ажиллах вэ? Төсвөөс бид нар ямар бодлого хэрэгжүүлэх вэ гэдгийг эдгээрийг ярилцах хэрэгтэй. За баярлалаа. Тэгмэдэгчдээ бид 3 нэмэх хилцүүлгийг 60 минутын турш үзэж та бүхэндээ хүргэлээ. Анхаарал үзсэнд баярлалаа.